Эй. За, юу вэ нөгшөө? За, юу байна нөгшөө? Сонь сайхан. Тайван сайхан төгш. <laughs> За, яагаад манийгаа дуудаад байна өгшөө? Юу болоо? Юу ярих гээд байгаа юм? Юм ярих гээд. Өгш нэг амжих юм ярих гээд. За, юу ярих гээд байгаа юм бэ өгшөө? Юу ярьсан юм? Ундаа ус өгшөө. А за. Times Zero гэдэг нөгөө зотигийн сахар ундаа шүү дээ. Сахар махраас жоохон багасгах бол өгш. Тэгээд юу ярих гээд байгаа юм бэ энэ да? Шууд ярил та өгшөө. Битгий ингэж аймар ингээд л та өгшөө. Манийгаа яавта өгш нэг амин юм ярих гадаа өгш чинь. За өгшөө. Нараа чамд ямар санагддаг өгшөө? Нараа юу? Чиний нөгөө харьцаад байгаа нараа юу? Тийм, бичлэгийн нараа. Яа, хийгээд надаас охин мохин асууж масуугаад чи одоо яагаад байгаа юм бэ өгшөө? Асууж. Тулгаа мөн үү? Аа чи тулгаа мөн үү? Зүгээр араа. Зүгээр л нараа ямар санагддаг лээ л гэж асуух. Яг чи аа яа та. Тэр амралтан дээр харахад бол дажгүй харагдсан шүү дээ. Алтаа чи хөөрхөн те. Сүүлдээ чи яваад манай хоёр үлдсэн шүү дээ. Аа за. Бас жоохон амьдралын ухаантай бас өөр охин билээ. Хоёр гурван охидоо солиод баахан охидуудыг яриад байдаг гэсэн. Гэгэд нараа гэж сүүлийн үед аа. Нас яваад юм шүү дээ. Аа? Хайртай дуртай болоод байгаа шууд очиод хэлэлтэй өгшөн. Тэг яг ёстой би чамд хайртай шүү. Яг тэ тэгэл юу бодож байгаагаа хэлэлтэй өгшөн. Зүгээр зүгээр зүгээр. Зүгээр ага зүрх амраад өгчөөрэй. Яаж хэлэх вэ арай? Юу шууд л шударга хэлэлтэй. Чи надад таалагдж чинь хоёулаа үерхье гээд шууд хэлэлтэй. Чат бичээл хаячих л та. Нөгөө бензин нөгөө зүрх шатаагаад байдаг тэрийг их гадаа цуцанд нь лаама асаамаар юм. Миний ханд нэр үнэхээр дурлалчжээ. Йоо, зүгээр гараа, зүгээр гараа. Йоо, миний ханд нэр хэзээ ингэж хөөрч ирсэн юм бэ? Давраад гараа. Давраад гараа ундаа цэцэн шүү. Тамас зээрээ цэцэн сахаргүй шүү. Чи нэр крон толгой биш болчихжээ өгшөө. Анх машина авчаад хөшигтийн үнэндий дээр л хаадалж яхад л ингэж байсан тэгээ. За, за, шууд очиж хэлчихв. Тэг тэг өгш. Ер нь тэр нь явлаа ш, хугацаа алдахгүй шууд. Тэрэн дээр ш төгш. Одоо цаачаас хөдөлгөөнтэй бичэл мичэл айгүй шийдэн дээр сууж байгаа. Тэгэл орой нөгөө банд нартай сааданд уудаг, тэгэл нэг банд нүдэж хоргодог тийм ч төгш. Тийш төгш. Өгш нь очиод тэгж гай олон өгш. Тэгш явлаа шүү. За өгш амжилт. Чаана байгаа л өгш. За амжилт өгш. Оролт ид юм болоо. Сапар явцаа ах үү. За өгш явлаа шүү. Амжилт өгш. өгш. За яасна хэлээр өгшөн. За өгш. Сайн уу? Сайн уу? Сайхан наадсан уу гэж. Сайхан сайхан. Чи сайхан наадсан уу? Өө сайхан сайхан наадсан. Юу хэлэх гэжсэн бэ? Нэг хэлэх юм байна гэж тэгээдсэн. Аа. Өгмөр юм битээ. Энийг өгөх гэж ирсэн. Нөгөө чамааг бас жоохон таргалаад байна гэж стори хийсэн харан. Сахар калоригүй Лотте брендийн тийм солонгосын. Аа, нэг нь Тамс Зеро гэнэ үү? Тамс Зеро. Шинэ шинэ орж байгаа ундаа юм уу? Тийм гэнэ. За. Чи гоё амттай юм биш тий, тий? Харин. Чи юм ярь л да. Нугаа зогсоод байх юм чи яачаа вэ? Зүгээр үү? Зүгээр зүгээр. За юм яриа хурдлаа. Зүгээр нараа хоёлаа зүгээр найзлах уу гэж л. Хоёулаа ч угаасаа найзууд биш лөө. М? Үгүй үгүй нараа буруугаар ойлгоод зүгээр хоёлаа үерхэх үү, би чамд хайртай л гэж байгаа байхгүй да. Чи Тэр хүү нараа. Чи ямар аймар тулгаж хэлдэг юм бэ? Тэр Найз нь жоохон бодож хэлээ за. За одоо очлоо. За найз нь явлаа шүү за. Ер нь гэхдээ найзаа, найз нь чамайг айгуу сайн гоё ярилцдаг, эрэгтэй найз л гэж боддог шүү дээ. Тэгээ хайчих чам бол Найз нь одоо ингэ 10 жилийнхаа найзуудтайгаа аялал явах чинь. Танаа найзууд гэж нөгөө байрныхан чинь юм шүү. Тийм тэгэл найзуудтайгаа л явах чинь. Тэр нэг нь найз нь гэхэд ямар хөгшин царайтай юм. Аа тэгээ манайх чинь бол дээшээ 10 доошоо 10 шүү дээ ерөөсөө тийм. Санаа зоволтгүй. Шууд тэгээ ганцаархан байгаа юм уу өөр эмэгтэй байгаа юм уу? Дахиад нэг эмэгтэй бол надтай явна гэж хэлсэн байхгүй юу? Тэр нь бүр тэгээ маяглаад үлдсэн. Тэгээ найз нь тэгээ хамаагүй тэгээд идэр дундаа намайг бараг эмэгтэй гэж харддаг юм дөө. За за. Найз нь чамайг хүргээд өгнө төхөө. Аа бидний одоо ингээ экстрим аялал гэж шууд ингээ уулд аваад явчих байгаа байхгүй юу? Тэгээд чиний машин явахгүй хаа найзаа. Чим найз нь зүгээрээ аваад давчин давчин. Чиний машин явахгүй ш найз. Эдгээр чинь айгүй том том дугуйтай том том джипнүүд шүү дээ. Хаа чи наа джип чинь дагаал явчих найз нь төхөө. Яах юм бэ найзаа? Чиний машин угаасаа явахгүй шүү дээ найзаа. Явлаа шүү дээ. Нараа зүгээр найз нь зүгээр дагаал явчих. За тулгаа гуйж чинь. Чи ингээд зүгээр найзгаа тайван явуулчих за. За. Найз нь уг нь явбал явна штэ. За, баяртай. За. Ой. Инээдтэй юм би. Тулгаа ямар инээдтэй юм болоод байна. Ам зангаж. Оо, ундаа ч ямар гоё орж байна. Зүгээр юм л ундаа мундаа угалсаар л та. Яа, ямар амартай гадаа гоё шүү дээ. Бүр яваад өгдөг шүү. За тэгээ уул даваа явах юм баха. Чулуун бол корона угзлаа шүү дээ. Уул даваа аялчих экстрим экстрим. За сари дөө. Уул даваа аялна аялна. Үу. Цал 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 цал.